Эй, what's up, Kairos, welcome back. Шинэ бичлэгээр уулзж байгаа таата байна. Тэгэхээр энэхүү бичлэгэн дээр хэдүүлээ Gangbay болон Хишигдлээ гэсэн хоёр хамтлаг уран бүтээлчтэй хамтарсан Миниих гэдэг дууг хамтаа сонсгох сонсоход бэлэн болсон байна. Тэгээд бичлэг рүү гарцгаая. Яа, тэгэхээр дуу маань болохоор 10 цагийн өмнө цацагдсан. Тэгэд ерөнхийдөө сонирхолтой санагдсан зүйл нь юу вэ гэхээр бас нэлээд хүмүүст өөдөлгцөө өгөхгүй шүү дээ. Тэг харж байгаа 10 цагийн өмнө цацагдсан Хишигдалайгийн суугаар цацагдсан. Тэгэд нэлээд вайрал хүмүүст уран бүтээлүүд нь хүрсэн хоёр амтлаг болон уран бүтээлчдийн дуу гарсан байлцсан. Тэгэд энийг хамтдаа сонсоход бэлэн болсон байна. Тэгэд юу болсон байна харцгаайл гэж бодож байна да. Brown Zero клипэн дээр продюсер Аза Самади битэн дээр 976 recording Lotco Mix Master Maxon Komano үгэн дээр Gangbay ба Beku тэргэл стилист өнөө сте зөндөө олон хүн болсон. Мэдээж Gangbay суугаар зацгцсан учраас клипний хувьд бол тодорхой хэмжээнд өрнөлтөө явах болов уу гэж төсөөлж байна. Тэгээд сонсоод үзье. Сайн ихтэй зурган дээр нь хийнийхэн ганга юм. А нөгөөхийн зург юм биш. Ганга тэгээ юу вэ? Ах нь юм уу? Экс нь юм уу? Юу нэ? Миний baby mask off, перкуната face god, нүдэр бүрийн dress code, дүн татдаг the costume, доор найрын sticker, I'm a not classic man, энэ золын мүсгүй, I'm the best to your nice. Харилцааны нууц нь бичиг юм байна. Юу ч нугаагүй те. Юу ч нугаагүй те. Юу ч нугаагүй ч надад өчх нууц үгүй. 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 Юу ч нугаагүй бэ чүн дээр тагаан бэ. She like to move to my inside. My type, my genius. Jamro ki chardakku aldakku. One type like Kenyans. Unn defi zalg jino. Nige sada nugu joy. Gansha shoppa nalg jino. Udende, chini zurgi zusende. Zurgi michi zusende. Udende, idi bitli bai gich. Bi dotra nutsun husende. Mini uzustende. Enim. За дууг нь бүр мартаа заяа. Дуу нь ол нэг надад нэг таалагдахгүй байна. Дуу бол
Дааг. Гэхдээ клип нь 3 цаг үе дээр болоод байна, тэ. Эхлээд The birthday үе хэдэн он ч гэх юм 21 он, 20 он. Айдо харигаа юм бэ, юу юм бэ? Хатж байгаа шиг харилж чадахгүй би юу юм бэ? Ботхол асуудал яваад өгөл яан хайр харвш тав биш надад утаснаас гараа. Чиний юм бол чиний юм, миний юм бол миний юм, миний юм бол түүний юм. Юу нэг хүний юм дураараа, дараараа үрдэггүй гэж Владимир Ганга хэлээгүй юу? За ингээд тэнгүүтээ дахиад нэг өөр цаг үе орж ирчихсэн шүү дээ. Тэр ач юу? А тэг энэ болохоор нэг яг социализмын үе байгаа хөөх. Тэгэд хэн болохоор нэлээ хартай нөхөр юм байна л та. Ганга. Чиний зургийг зүснэ, зургийн мэт чийсэнэ, үнэндэ ийг бити бай гэж би дотроо нуусан хүснэ. Миний үзэсгэлэнтэ. Хайр нь дүүт, what the fuck? Хайрт дүүтэй гэ 1985. Дүү юм уу? Окей, гол мессеж нь бол яг л энэ юм байна л та. Дууны үгэн ч гэсэн, клипэн ч гэсэн зохирсан байна. Гэтэ яг нөгөө дуу гэдэг утга талаас бол надад нэг амар тийм сэтгэл бол хөдөлгсөнгөө. Гэтэ яг өгөх гээд байгаа мессеж дуулалт, клип бүх юм нь хоорондоо гоё зохицсон санагдаж байна. Тэгэд өгөх гээд байгаа мессеж нь ч гэсэн надад таалагдлаа л да. Одоо яг миний мэдээлэл, миний данс, миний нууц үг минийх гэд одоо ер нь л нэг юм хосуудын юунд бол харилцаан дээр болохоор нэг юм болж болд нь штэ. Instagram-ын код, Facebook-ын код, Messenger-ын код ч гэдэм юм. Тэгээ хайртай бол өгчөөч юу гин нугаа да юм аа да. Яг тэрний талаар хэлж ийн л да бас. Тэгэд надад бас нэг тийм юм тохиолж ирсэн аахгүй. Тэгээд одоо юу гэдэг чи амар тэнэг юм бэлээ тэр чин. Тухайн үедээ болохоор ингээд хүнд өгчөж байгаа аахгүй юу? Instagram-ыха кодыг. Тэгэд тэл тухайн үедээ тэгэл тэр хүнээс өөр хүн байхгүй гэж өгч байгаа штэ. Тэгэд сэтгэл хөдлөлөөр өгдөг ч юм уу. Тэгэд ер нь ингээд итгэлцлээ илүү бат бөх болохын тулд нэг нэгэндээ кода солилцож суудаа байдаг хэвгүй. Тэнгүүд ингээд яг ихний хэд оног ихний сар мар гайгүй зүгээр. Би биенийхээ ертөнцид бүр нэг навчээр ингээд ингээж байгаа. Тэгэд байжгаа тэр чинь хангалттай удаан ингээд бүр хамт байгаагүй шинэхэн л хүүхдүүд одоо найзууд одоо найзлах гал үүрхээл явж байгаа хүмүүс ч тэг. Тэнгүүд чинь нөгөө өмнөх хүмүүс дада эсвэл найз ч юм уу тиймэрхүү морж ирэнгүүд ингээд чатар орж ирэн штэ мэдээж тэр чин тусдаа би хүн байгаа миний хүн миний өмнө чадлж байсан ч юм уу тиймэрхүү хүмүүс чинь ингээд орж ирэх ч юм уу тиймэрхүү юмнууд болно те тэнгүү тэн дээр ингээд харилцаа амар сонин ботордог одоо юу гэх юм хэрүүлийн нэг юу болдог ч юм уу те үүсэл гарал болдог тэгээ тэрнээс гадна ер нь бол одоо цаг үеийн өөрөө одоо бүх юм одоо бидний хамгийн сайн хандл хийж чадах юм бол гар утсаа биш коднууда юмнуудынхаа аппликейшны кодууд банкны код Instagram Facebook юу гэдэг нь сошиалас хамааралтай өөрийнхөө хамааралтай гэсэн юмнуудын код нууц үгнүүдийг ер нь бол илүү сейф байлгах нь бол илүү ялчод байгаа шүү дээ. Тэгээ мэйлүүдийнхаа код гэх юм уу те. Тэгсээ утсмац л явах тө дараа нь яхад ингээд сэрэг мэйлээ хийгээд оруулаад ингээд сэргээч нь. Тийм учраас өгөх гээд байгаа мессеж нь бол надад өнөхөр таалагдлаа. Тэгээд бас ийм өгдөг чи паскод өгч утасныхоо код өгчих юм уу те. Тэнгүүд what the fuck яахлаар бич юм төгтөв ингээд. Одоо утас гэдэг чинь бидний юу болчих таах байхгүй ингээд хэргэлдэг зүйл биш. Би эргэтний нэг болчих таах байхгүй. Тэгээд утаснаас бүх юм хамааралтай утасгүй бол хаашаа ч явж чадахгүй, map байхгүй, дэлгүүр орч чадахгүй юу гэдэг чи те. Эсвэлдээ бүр юмоч төлж Apple Pay, Apple Pay те янз бүрийн QR-аар ингээд төлдөг төрөвчнэр үг байхгүй болц. Тэгээд утас бол ялчгүй би нэг эргэтэн болцсон. Одоо ер нь бол хүн ингээд cyborg хэзээ нэгэн цагт болно гэдэг яг тодорхой хэмжээд болцсон гэж боддог утаснаас ингээ хамааралтай. Тэгээд тэр нь зөвхөн чамд нууц байх хэвээр утсан доторх зүйл чинь. Чиний бас өөр ертөнцийн чинь нэг. Тэ. Тийм байна. Тэгээд мессеж нь бол таалагдлаа. Дууны хувьд л тийм дахиад хэлээ. Яг нэг амар таалагдсангүй. Гэтэ яг өгөх гээд байгаа мессеж дээр клип дуунууд нь бол яг гоё ингээ зөгцсөн. Хөөрхөн, смүүт.
үтсгэд ямар ч тэр байсангүй шилжилтүүд нь гоёлаа. Тэгээд яа хөөрхөн дуулаа. Тэгээд сэтгэлдлүүдэд доор мэдээж үлдээгээрээ хамт байсан бүх хүмүүстээ маш их баярлаа. Тэгээд лайк subscribe хийж амжаагүй бол лайк subscribe хийгээрээ. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түрүүэртэй. Кайрусуйлаа.